ганцхан ээжтэй унших шүлэг. Намрын уулна бугын урамтхыг сонсоорой, намайг ухаачхыг үзэх гэж ээж минь та урт наслаарай. Манцуйдан ирж би тэнийг ганцхан удаа жаргаасан, магадгүй тэрнээс хойш дандаа зовоосон. Ганцхан намайг гэж ичээ та газар дээр хичнээн мэрэгжил сольдог юм бэ. Баривчийг минь нисгэж, хорвын өмсгөл чимэглэж, балчраас минь өдийг хүртэл та ойдолчин явлаа. Отч манлын хувилгаан ийм байдаг юм уу гэлтэй орон дээрээ намайг бүлээрч хонох болгонд дэлхийд хамгийн сайн эмч та байлаа. Аягаан эвдэн эрхэлж ядсан намайг аргацсандаа алайлагч болж өмнө минь нэргэлтсэн үсэг бичих гээд будилж зүхэж суухад минь алдаатай байхад нь улаан цайм онц тавьдаг багш явлаа. Цаг оройдсон бол зооноос сэргэж ирэхэд цагтаа эсвэл үүдний манаач нар сарны ээлж хуйгал сагсан тогооч сангийн байбарт арт зөөгүүлж майн уншдаг ламаа. Шүхэр тэнгэрийн доор алдаж индэх тоолонд минь шүүхийн тогтоол уншдаг яллагчин даамөртлөөн даамаа их хайрт нь анайл хിവэрэн давж заалтсан өмгөөлөгч болж завлангоос намайг суллна. Жигжид бурхныг олон мөдөртэй гэлцэн жижигхэн энэ биетэн түүнээс жилүү гартай элбэг их хайр ижээ гэдэг нэртэн энерчлонгоос авсан хамгийн том алдраа. Зүүнээс өвчөрч багтах онжлын урсгалд зүгээр л дэргэд минь байж хайрал ижээ гэж дуудах болгонд баярладаг ижил хэдэн хүүхдтэй урт наслаж хайрал.